Монголс. Яг нэг хүмүүс орж ирээд ямар setup ашиглаж гин, юу ашиглаж гин гэж асуудаг. Тэгэхээр манай дээр бол Монголцынхын ашигладаг бүхэл төрлийн бүтээгдэхүүнүүд бол байна. За, энэ жишээлбэл нэг Super Light 2 нь байна. За, цаадуул нь болохоор ягаан өнгөтэйг нь бол ашигладаг. Манай дээр бол хар нь үлдсэн байна. За, тэгээд энэ мэтчлэн гой гой mouse ууд байна. Энэ жишээлбэл Silence mouse байна. Ямар нэгэн дуу чимээ гаргадаг. За, гэрийн нөхцөлд хүүхэд чинь одоо ингээд ямар нэг юм мэдрэг байгаад идэг бол ийм товчлоор нь мэд дуурдгүй mouse ууд байж болж байна. Энэ ардаа хөөсөн чихэр байдэн штэ. Нэг юм зөөлөн хөөсөн чихэр та нар мэдэн дээ. Ингээд нэг юм барихаар юм зөөлхөн байгаад идэг. Тийм мэдрэмж өгч чадгаар юм mouse байгаад байгаа. Ийм хоёр гадаргуутай. За, энэ дээшлүүлэх энэ одоо жишээлбэл яг мэргэжлийн pro төвшний одоо график дизайнер ч юм уу, тэ, эвлүүлэхээр сурж байгаа хүн гэх юм бол энэ маш ажлын хөнгөвчлөх юм mouse байгаад байгаа. Одоо та бүхэн яг мэргэжлийн нэг юм зөвлөх мөвлөхүүдээс асуух юм бол дандаа энийг санал болгох юм билээ. За, мэдээж тэгээд энэ мэтчлэн ингээ gamer mouse ууд байна. Pro төвшний тоглогч нарын дэлхийн номер 1 болсон Монголзынхны тоглодог mouse манай дээр хүртэл байна шүү.